мөнгө зарах тухай л ингээл яриад байдаг. Бүтцэд анхаалгаал байдаг. Баахан хуйлууд яриад л байдаг. Одоо ингээд он гараад Мартин 8 тэмдэглээд Цэргийн баяр тэмдэглэхээс өмнө 580 сая долларыг яаж төлөх гэж байгаа юм бэ? Хэрвээ төлж чадахгүй бол нөгөө яриад байдаг дефолт гэдэг юм чинь ерөөсөө 2-3 сарын дараа боллоо. Ямар татврын орлого бүрдэж байгаа юм бэ? Яаж төлөх гэж байгаа? Ямар шийдэл байна? Энийг тэгээд хин ч ярихгүй ингээл нэг тийм халгаал яваад байгаа юм шиг харагдах юм. Цаг алдаад байгаа. Яст мэлхий шиг явж байна яг үнэндээ. Ямар ч шийдэл алга. Хэрвээ дефолт болох юм бол 25-аас 50 жил наад зах нь, тэгээ цаашаа 70-аас дээш жил гарна гэдэг. Энд чинь тэгээд олон улсын судалгаа байна шүү дээ. Анхдаар чуулган дээр би энэ үгийг хэлжсэн. 1974-өөс 2014 он хүртэл дефолт болсон нийт улсуудын 80% нь дотоодын нийт бүтээгдэхүүний 80%-аас доош байхад тохиолдсон. Манайх өнөөдөр ямар төвшөнд байгаа вэ? Тэгээ энийг бид нэр ярихгүй юм уу? Нэг тийм одоо сайхан энгийн эдийн засгийн оронд амьдарч байгаа юм шиг ингээ явах. Тэгээ өнгөрсөн цаг хугацааны одоо 6 сард дотроос нилээдгүй зүйл судаллаа. Монгол улсын эдийн засгийн хямрал бол эдийн засгийн хямрал биш юм байна гэж би ойлгосон. Энэ бол эргэтэн дарахнуудын шунлын хямрал юм байна. Монгол улсын нийт төсөв 5 их 80 төгрөг орлого тал. Хөгжлийн банкны гаргасан зээл нь 5 их 80 төгрөг. Үүнийхээ 70% нь эргэн төлөх нөхцөлгүй болгоцсон. Цаашдаа бид нэр ингэж явах юм бол юун дахиж бонд авах тухай ярих юм бэ? Оюудлогоо гэдэг нэг том төсөл байгаа. 12 жилийн дараа ашиг олж эхэлнэ гэдэг. Сүүлийн одоо бараг 70-80 жилийн хугацаанд бидний тэжээж ирсэн эрдэнэ төлөвлөл нь үндсэн хуулиар нь заасан байхад засгийн газар нь олгоод юм сони юм хийцсэн. Одоо энэ эрдэнтэс төсөвт ер нь орлого орж ирэх юм ирэх жил хэрхэн төсөөлж байгаа юм бэ? Энийг хизээ ярих. Одоо энэ 5 тоо. 2011 онд бараг 350 орчим сая доллараар өртөө байж байгаад одоо нэг 80-аад сая доллар үлдсэн энэ ордоо одоо бас их хурл дээр засгийн газар юу их хурл дээр банк ороод яригдахгүйгээр явуулж байгаа баримтууд хэвлэр дэлгэгдэд. Ийм байдлаар ингэ явах юм бол энэ улс орон гэж юу н байх юм. Тэгэхээр энэ зүйл дээр одоо ингэ магадгүй хагас өдөр ч юм уу нямд орж дараг одоо энэ эрдэстэй холбоотой чухал асуудал хөндсөн. Энэ үл зөв тэр үс давг гүшүүн бас ингэ хагас өдөр хуралдаа гэд. Яг засгийн газрын гүшүүдтэй энэ хүнд үйд тэгвэл энэ хагас өдөр хуралдаад ийм асуудлуудыг ярьж болтгүй юм бэ? Заавал хилцэх асуудлын дараалд орж болтгүй юм бэ? Ийм ийм зүйлүүдийг бид нэр ярихгүйгээр ингээд явах юм бол он гараад одоо тэгээд ингээд цагаан сар болоод март болоод тэгээд цэргийн баярын өмнө дампуурхан байшо ирчүү те. Энийг одоо мэдсээр байжж сангийн сайд энийг мэдсээр байжж ерөнхий сайд Монгол банкны ерөнхийлөгч яагаад ярихгүй чимээгүй болчихв. Тэгээд бүгдээрээ л нэг өөр өөр хуйлууд яриад тус тустай нэг жижиг жижиг асуудлууд яриад ингээд яваад байдаг. Яаж энэ өрний чинь арга гарах юм бэ? Ямар хариуцлага ирэх юм? Цаг хамгийн алт шиг үнэтэй байж таа. Анхдаар чуулган дээр бидэрт боломж байсан байхгүй. Ягаад гэвэл 6 сар байсан бүхэл бүтэн. Одоо бидэрт тэрөөсө 3 сар үлдсэн шүү. За